нэмэн дүргий. За энэ байнгын хорооноос одоо ингээд оюу толгоо хээхэд хад хөвцөө эзэмшигчд болон 3-р этгээдээс нэмэлт зээлийн санхүүжилт авахгүй байх гэж оруулчихлаа. Аж ахуй нэгжил юм чинь цаашдаа үйл ажиллагаагаа явуулна, гүний уурхай гэд зөндөө ажлууд явна, хөрөнгө санхүү хэрэгтэй болно. Тэгээд хөрөнгө босгох зээл авах шаардлага үүснэ. За ийм нөхцөлд энэ заалт одоо батлагдсанаараа хаалттай болчих уу? Хэрвээ ингэсэн нөхцөлд яаж цаашаа хөрөнгө оруулалт олж энэ компани цаашаа явах вэ, үйл ажиллагаа явуулах вэ гэсэн асуулт юм байна. За, түр орооны дараа Цэрэнбэлийн даваа сүрэн улсын хурлын гишүүн асуултанд хариулна. За, Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ ер нь хөрөнгө оруулалтын гэрээгээрч тэр одоо оюутлага компани бол оюутлага компанид анхны хөрөнгө оруулалтаа хийснээсээ хойш гэж. Үйл ажиллагааны орлогоор дараагийн бүтээн байгуулалтаа хийж ах хэвээр. 10 оны тэжээгээр бол 5.1 тэрбум төгрөгийн долларын хөрөнгө оруулалт хийн. А нийтдээ 11 тэрбум долларын зардал гарна гэсэн юм тэзүүтэй. Өөрөөр хэлбэл 5.1-ээс бусад тэр 11 хүртэхийг бол үйл ажиллагааны орлогоор санхүүжүүлэх ёстой. Юм ер нь бол. Тэгвэл яг одоо бас засгийн газрынхантай зөвшөлдсөд үйл ажиллагааны орлогоор бол энэ жил 2000 онтой харьцуулахад 1 тэрбум доллар илүү болж байгаа шүү дээ. Үнийн өсөлтийн зөрүүгээс 1 тэрбум доллар алж. Одоо дансанд нь 600 сая доллар байгаа. Тэгээ 1.4 бол одоо 70 дурхайг ороход ашиглалтанд орох шаардлагатай байна гэдэг. Тэгэхэд 1 тэрбум байгаад тахтал манайхан санаа зовоодохын тэдний өмнөөс. Тэгээ өөр нэг боломж байгаа юм. Яг энэ дээр өрөөсөхгүй байх гэдгийг бол одоо тодорхой гишүүдийн саналаар тэр оюутлагад өрөөсөхгүй байх гэдгийг нь авсан. Форвард грэ хийх, урчлагаа борлуулалт хийх энэ бүгдийг нь бол нэгэд өчөж байгаа. Ингэснээр бол борлуулалтаараа одоо тодорхой хэмжээний урчилсан грэ хилчил хийгээд тэрнгэрээ өр үсгэд одоо санхүүжилт хийгээд явах бол боломж нэгдэн. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол үйл ажиллагааныхаа орлого одоо тэрэм доллар илүү орсон байгаа. Гуравдугаарт одоо хөрөнгө оруулагч тал бол ямар бололцоо өгвөл хувьцааны ханш өссөн байгаа учраас бол 4 сангаа нэмэгдүүлэх хувьцааны санхүүжилтийн бас нээлттэй. Нээлттэй. Тийм учраас ийм гурван боломж байна гэж. А ер нь гэрээ гэрээ. Анхны хөрөнгө оруулалтаас хойш бол үйл ажиллагааны орлогоор санхүүжүүлээд явах ийм л гэрээтэй юм билээ шүү дээ. Тэгээд тэр нэг дубо хоёр гэж аваачиж одоо борогдчих итгээдээс өндөр хэмжээний зээлүүд авсанаас болол 23 онд авах хэвээр байсан ноогдлаш 37 он болсон байхгүй юу? Одоо 3-р итгээдийн зээлийн тухай хэрхэн бол 51 он болно. 51 он бол. Энэ чинь нийтдээ 4.3 тэрбум доллар шаардлагатай байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг жилийн нэг борлуулалтаасаа үнийн өсөлтөөс манад нэг үнийн өсөлтийн арьяалтад төлдөг учраас 1 тэрбум доллар болж байгаа байхгүй юу? Энэ жил жишээл 2000 онтой харьцуулахад 21 оны борлуулалт нь 1 тэрбум доллар илүү байгаа байхгүй. Тэгээ 2020 онтой харьцуулахад 21 онд 1 тэрбум доллар үнийн өсөлтөөс олж байгаа байхгүй да. Тэгэхээр энэ мөнгөөрөө санхүүжүүлээд явах энэ төрийг бол одоо байгаам тэгээ ийм гурван боломж байна гэдгийг л одоо би хэлээ да. За, Содомын чин зэрэг гэж юм асуулсан. За, хоёр, гурван зүйл тодруулъя. Одоо ингээд бид